Технологи мөрөөдөг ертөнцөд агаарт квант шиг хашиж эргэлдэж хөвдөг хэсгүүд. Энэ гайхамшигын ертөнцийг судалцгаая. Жижиг хэсгүүд байр суурь эзэлдэг газар. Гэрэл гэдэтэй гэрлийн лабораторийн дотор бүтэд неон шөнө эргэлдэг. Зөвхөн тэг биш, зөвхөн нэг биш. Тэд рүү байж болно, энэ хөгжилтэй биш гэж юу эргэлдэж холилдон зэрэгцээ. Давхцан тэжигд голстаа. Квантын даалгавар гэнэт хамт ирээрэй. Жижиг кубикүүд юу хийж чаддагаа харуулаарай. Эргэлдэж, эргэлдэж агарт ялгарцаж хаашаа ч тавар таж. Квант бүсээр томруулж бидний хэзээ ч мэдэхгүй шинжлэх ухаан ирээчэд. Хоёр кубик өрөөгөр бүжиглэдэг, үргэлж томруулдаг найзууд шиг холбогдсон. Нэг нь зүүн тийш хөдлөхөд нөгөө нь мэддэг хэр хол зайтай байсан ч хамаагүй. Үл үсэгдэх хутаснууд тэд тоглоом холбож. Квант найзууд өдрийг авар. Квант даалгавар кинотай хамт ирээрэй. Жижиг хэнгэгүүд хийж чаддагаа харуулаарай. Эргүүлж, эргүүлж агаар ялгарцаж хаасайгүй тавруудыг тайлж байна. Квант бүс дээр гүйж бидний хэзээ ч мэдэхгүй шинжлэх ухааны ичид. Ойлгомжгүй зам залд лабиринтүүдээр дэмжин квант чипүүд ал мэт гэрэлтэж сонгогдоод нэг дор туршиж сонгодог шиг хэзээ ч гацахгүй. Аянган мэт хурдан хурдан бөгөөд тот квант хариултууд гэр дээр ялалцаж байна. Клетик бүрхэж гэрлэх холбоо кубитад замаа олоход нь тусал тэдний эргэлдэг тааруул тэдний ялгарцаг гар. Та киногийн квант багийн нэг хэсэг таврын хүч чанаг ард квант суралцах нь хэзээ ч дуусдаггүй. Тиймээс жижиг кубтуудаа баяртай гэж хэлтээрэй. Нэгдсэнд баярлалаа бүгдээрээ. Квант ертөнцийг харах нь хөгжилтэй удахгүй буцаж ирээд надтай хамт судлаарай. Киногийн даалгавар хэзээ ч дуусахгүй шинжлэх ухааны ичид. Найз бүртэйгдээ хамт.